Улсын их хурлын чуулганы пүрэв гарагийн хуралдаан хаалттайгаар шилжиж, Монгол улсын ерөнхийлөгч элбэгдэрж үндэсний аюулгүй байдлын асуудлаар мэдээлэл хийлээ. Олон улсын жудо бүхий холбооноос 2016 оны турш дэлхийн шансаг тэргүүлсэн 14 жудоочид 50,000 Америк долларын шагнал хүртээхэр боллоо. Энэхүү шагналыг Монгол улсаас олимпийн медальд анхны эмэгтэй жудооч хасах 57 кг-ийн шансаг тэргүүлэгч Сумья, анхны дэлхийн аварга жудооч хасах 48 кг-ийн дэлхийн чин сааны тэргүүн жудооч уран цэцэг нар хүртгэр болжээ. Ерөнхий сайд Эрдэнэбатар ахлуулсан хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөл хуралдаж 2017 онд экспортлох импорт стратегийн хүнсний тоо хэмжээний тухай асуудлыг хэлэлцэн зөвлөлийн гишүүдийн гаргасан саналыг тусгаж зөвлөмж гаргахаар болов. 2 хоногийн өмнө Улсын их хурлын гишүүн Дэлгэр сайхан улсдаа 100 сая төгрөг хандилж байгаагаа мэдгдсэн бол Улсын их хурлын гишүүн Бат Зандан 3 сарын цалингаа хандуулахар болжээ. Улсын их хурлын гишүүний сарын цалин 1 сая төгрөг байдаг байна. Тиймээс 3 сая төгрөгийг хандуулахар болж байна гэсэн үг юм а. Цагдаагийн ерөнхий газрын даргын тушаалаар тус газрын харьяанд гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх урьдчилан сэргийлэх хэлтс байгуулагджээ. Уг хэлтсэн гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх энэ төрлийн хэрэгт өртсөн иргэдийг хамгаалах зэрэг арга хэмжээ авч ажиллах юм байна. Иргэд өөрсдөө эзэмшлийн 20 пүрүүс машинаар агаарын бохирдол ихтэй бүсүүдэд эргүүл хийж, ард иргэдэд хуулах сурталчилгаа хийх ажлаа өчигдөр эхлүүллээ. Байгаль орчин аялал жуулчлалын яам, Монголын байгаль орчны иргэний зөвлөл хамтран цэвэр агаар иргэн миний үүрэг оролцоо төслийг эхлүүлж буй энэ юм а. Нэрч Жанжин Сүхбаатарын мэндэлсний 124 жилийн өчигдөр тохиолоо. Ойн өдрөөр Монгол ардын намд 124 гишүүн ээлжиж намын баталгаа гардан авсны нэг нь дуучин Дэлгэн Мөрөн байлаа. Арилжааны банкуд 2 тэрбум 467.45 төгрөгийн жигэнсэн дунд чанштайгаар 17.6 сая Америк долларыг худалдан авах, 356.10 сая төгрөгийн жигэнсэн дундчтайгаар 56 сая юан худалдан авах санал тус ирүүлжээ. Үүний дагуу өчигдөр Монгол банк 2 тэрбум 460 сая төгрөгийн хаалтын анштайгаар 16.2 сая Америк долларыг нийлүүллээ. Жанжин Сүхбаатарын мэндэлсний түүхт 124 жилийн ойн тохиолдуулан Монгол ардын намын гишүүд болон иргэдийн төлөө Сүхбаатарын хөшөөнд цэцэг өргөж Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүллээ. 2016 оны турш худалдаа авсан нийт бүтээгдэхүүний үнийн дүнгийн 2% нэмэгдсэн өртгийн албан татварын 20%-тай дүүцэх хэмжээний мөнгийг төрийн сангаас иргэдийн бүртгүүлсэн дансанд нь уржигдраас эхлэн шилжүүлж эхэлжээ.